За, сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Senos vlog дугаар 30 ийнхүү бэлтгэгдэн хүргэгдэж байна. Энэ хэн бэ? За, бид хэд өнөөдөр ямар ажлын төлөвлөгөөтэй явж байгаа вэ гэхээр киноны зураг авалтанд орохоор болсон байдаг юм аа. Тэгээд нэг аймар чухал мухал дүр биш ээ. Зүгээр олонны хэсэгт нь орно. Гэхдээ л хүүхдүүдтэйгээ хамт зурсан бүтээхээр болсон. Йоо, аймар танигдахгүй хичнээн явж байгаа юм. За, тэгээд хэдүүлээ өнөөдөр гадаа бүр аймар халуун, бүр аймар халуун. Тийм болохоор гадаа нөгөө хар халуунд бичлэг хийгээд яваад таддаггүй. Тэгэхээр хэдүүлээ нөгөө газар очиод тэгээд болцъё. За, багшинд ингээд нүүр будаж байна. Оюка байна. Yay. Guys, Камер хамгийн гол нь камера минь өвдөж босоор нь надад хөгжүүлж байгаа заа. Ийм байгаа зү. Зөв ч дээ. За, яриа авъя. За, өнөөдрийн outfit-ээ танилцуулаарай за. Шинэхэн хэдэн авсан байгаа. Тэгээ сая багшийн дэж байгаа урцсан. Тэгээ багшийн гол миний ураг маань найз маань тэгээ нүүр бод. Okay. За, энд бас ингээд нүүр будаж байна. Hi. Арайн тэгж байгаа орох юм би. Аа, тэгж байгаа дараа яаж хөөрхөн болж байгаа дайнан манан. За, би одоо баг гэж заа. За, одоо энд ингээд өнөөдрийн хичээл энд орно. Хүмүүс байна. Тийм болж яг хуу чи нэг бадаг явах юм уу? White газар байдаг юм байна. За, багшаа та будалтаа тайлбарлаарай. Шинэ жилийн модель болооч. Тэр чи зүгээр мейкап. За яа. Тэгээд тэрийг хоёулаа бичлэг болгож тэгээд. Хай. За, бид хэд явсаар байгаад Чокод дотор энэ болохоор хавтаст тэрэг гурван сайхны кино. Одоо нөгөө боловсрол телевизийн нэгдүгээр season гарсан нэг тийм кино байгаа шүү дээ. Тэрний одоо хоёрдугаар season д нь яг Сенас студийн нэг удаагүй санал ирээд тэгээд бид тоглохоор болчоод ирээд нүрээ будаад байцгааж байна. Бид нөгөө бүжиглэх ёстой учраас бид нар ер нь бол чаднаа. Бид нар алдъя. Yay, бид нар чаднаа. За, одоо тоглоомын нүрийг будаж байна. Ерөнхийдөө нэг тийм аймар хүнд будалт хий гэж бол ерөөсөө бодоогүй. Тэгээд ямар ч л байсан жоохон овор нэг хувьд бол нэмнэ. А царайны хувьд гэх юм бол өөр айгүй гоё хувирал авдаг учраас аль болох хөөрхөн болох гэж хичээгээд зогсож байна. За. За, би гэж нэг далжгансан юм энд байна. Guys, та бүхэн намайг харж байна уу? Би бас нэг далжган шүү. Би тод будсан байгаа нь энэ. Харин миний хамгийн тод будсан байгаа нь энэ. Гэж хэлэхээр би санаа зовоод байгаа маа. Би үнэхээр санаа зовж байгаа шүү. Маш Можи нүрээ будуулж байна. За, одоо энэ хоёрын будалтын хэсгийг харцгаая. Ой, би Аа, за. Hi. За, өнөөдрийнхөө outfit-ийг танилцуулаарай. Аймар сонио. Би үн тамирын мөдөө. За, бусад. За, өнөөдрийнхөө outfit-ийг танилцуулаарай. Аа. Сонио. Энэ араа багшийн декор заяа. Энэ бас багшийн шүү. Энэ бас Зандрынх байгаа. Доторх нь Оюукагийнх, гутал нь минийх тийм. За, гутлыг харцгаая. Эм багшийнх. Аа, Үсээ хэнийхээр энд үтсэн бэ? Оюукагийн дүү. Аа. Энэ зүүн байгаа сормуус нэг За, өнөөдрийнхөө outfit-ийг танилцуулаарай. Outfit-ийг Тэр минийх, энэ гутал нь яг багшийнх. Эм нь бас багшийнх. За, эмийг нь харъя. Бус нь миний. Яа, за ганган охидууд юм аа. За, ийм байна. За, шууд хэд юм явчих. За, сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу, сайн байна уу? За, гутал хэд вэ? Багш гэж. Багший, за. Юу, трико хэдийнх вэ? 3500. За, хаанаас авсан бэ? Аа. Ээж. Юу? За, Юу? Трико хаанаас хэдээр авсан бэ? Гэрийнхэн доотлон дэлгүүрээс авсан. За. Юу, юбка хэдээр хаанаас авсан бэ? UP 25-аас болоод бодлогоор авсан. За. Топо хэдээр авсан бэ? Манай найз. За, үсний ороолт. Аа, би өөрөө мэддэг шүү. За, шууд хэд юм бэ явчих хөө? Хэд юм бэ? Хэд юм бэ? За, гутлаас эхэлье. Зайлуулаач. Энэ хоёр төрлийн хүмүүс гуталтай. Үнэн сайн мэдэхгүй. Аа, 95 мянга. За, шууд яриа. Трико. Энэ багшийн трико 3500, за үнэтэй. Ой, наад трико чи үнэтэй шүү. Наад чи 20 мянга төгрөг шүү. Наад чи нөө Зозолоо гэж shop байдаг штэ. Тэндээс Спонсорлоогүй, зүгээр рекламдж байгаа. 29 байна. Та бүхэн маань Солонгос дэлгүүрээс авсан тухайн үед одоо 35 маваар. За. Энэ болохоор Аа хэд юм чи? Харин. А байж 159 мянга. За. Миний барьж байгаа. А А байж энэ үү? Энэ 73 мянга. 100 хичгээ шууд. Утас За. сая 100. Аа за. Энэ зүүлөө байж. За. No idea 100 сая. 100 үгүй 100 биш ээ. 43 мянга заяа. За. Энэ ус оруулалт болохоор сая мөрчөө орж ирсэн юм аймар үнэтэй бүр аймар 203 мянга бол 203 мянга. За. Эмэг хэд юм бэ? А миний эмэг үү? Энэ чинь ерөөсөө юу штэ. Манайд эмэг болохоор 673 75 мянга. Аа за. За мужинээс шаждгүй. Хай. За хэд юм бэ явъя. За шууд гутлаас нь эхэлье. Гутал мэдэхгүй байна. Ээжийнх. За өмдөн 65. За 35. За. За баярлалаа. Баярлалаа. За хэд юм бэ явсаа? Гутал нь хэд вэ? Ингээд мэдэхгүй үнийн тайлбар Санахгүй байна за. Энэ чи юу гэв? Oh shit. Mary Jane. За юу тэгч. За энэ цагаан юм. Аа тэгээ leg warmer. Oh my gosh. За хэд вэ? Бас би А за юу хэд вэ? За топ нь хэд вэ? Мэдэхгүй хүнээс Аа за эмэг нь хэд вэ? Энэ чи бодчиход байгаа. Аа за ер нь мэдэхгүй юм байх шүү guys. Тэр эмэг шүү. Энэ гоё бодож яа. Асуучлаа танаас асуучлаа. За хүү хэд юм бэ явъя. Хүү хэд юм бэ явъя хүү. За зогс. За гутал нь хэд вэ? Энэ уу юу багш? Энэ гутал чинь нэг 255. За юу хэн хэд вэ? Энэ юу гэж хэдээр авлаа? 80 мянга. За топ нь хэд вэ? Миний энэ аймар үнэтэй. 395 к. За эмэг нь Энэ эмэг сая 950. Оо за. За үсний оруулалтаа хаанаар хийлгэсэн бэ? А үс чинь хийлгэсэн. Аа за хэдээр 60-аар оруулсан. Аа за. Энэ мейкап 80 мянга. Аа тийм үү. Окей. Энэ дутуу сон энэ энэ. Хоёр солиороод байгаа чи өөрөө чи өөр яг гутал чи. Чи нэгсэн нэгсэн маа. Энд нэг тэгж жоох юм байгаад байна. За тэр одоо энэ та бүхэн хараалаа. Oh my god. Юу бүр алчна. Энэ энэгээр болж тод болго гэсэн. Нөгөө гүдэг байгаа байхгүй юу? А тодыг чи. Тийм. Тэгээ хин энэ нүдний доод За танаас асууя. За Тэгэхээр наа чи аймар. Аа хүзүүнийхээ зүйлт нийт юм бол Өөрөө тод тод. Тэгээ тод сая. Сая. Яа ингэж яг инээж. За. За буцаад яг ингэж инээ шүү. Бас ёо. За. За даашинз нь хэд вэ? Даашинз. Жоохон цаашаа зогсоорой. Даашинз нь хэд вэ? Манайгийнх. За яах вэ? За гутал нь хэд вэ? Манай бэлэгч. За. За. За за. За за. Түр дуусаагүй. За аймар hello. Одоо камерын Анар байсан бол одоо Аюка. За хүмүүс юу хийж байгаа юм байцгаа. За манай Анар юу хийж байна? Цаашгаа камер барьсан ядарсан уу? Жоохон ядарлаа. Аа тэгсэн үү. За манайхан бол зүгээр хөөрхнөө гээл явж байгаа юм. Хөөрхнөө гээл. Би тогсоо тогсоо За. тогсоо. За манай багш. Өөрийнхөө влогт анх удаа ингээд яг хүмүүсийн хажуунаас бичиж байхад нь орж үзлээ. Дандаа өөрөө ингээд урд нь ярьдаг байсан болохоор аймар гоё. Одоо камерамен Баска. Одоо би байх чинь. Гоё видео боллоо. Бид нар Яна. Амар Би аймар муу харагдаад байна. Бүр аймар овгор харагдсан нэрээ. Үе боллоо. Миний outfit. Энүүгээр ингээ баахан хүмүүс байна. Чи миний нөйө барбинууд идэв шүү. Тэр шиг харагдчих. Харин энэ ингэж адилхан. Сармаас болчих. Энэ бид хоёр хүн адилхан. Энэ дээр хүмүүс аймар тод харагдаад байгаа. Юу яах вэ? Бодолч юм. Хоош явах юм. Я би аймар хөөрхөн харагдаад байх юм. Тийм ээ үү guys? Тийм ээ үү? Угаасаа өөр мартчих. Чиний харин уруул аймар бүдэг байхгүй юу? Бүдэг байна. Маш бүдэг. Бараг ингээд төрлөх уруул шиг. За би явъя. Ёстой гоё олж. Уцтаар авгаа вэ. За одоо тэгээд толиос толиогоо гоё зөөлөн. Тэгэл Аа цааш сормуус өтгөн байсан биз дээ. Нэр камер хажуугаар ингэ яваад байвал ямар ч шүү. Тий, хажуугаар гоё дур ингээд гоё толиог нь зөөлөн. Ямар юм ангид хуусчвал тэгээд аймар хэцүү байх та. Намайг хүндэтгэл би ингээд зөөлөн гэтээ. За одоо яах? Амьдрна. Тий. Одоо аймар хэцүү. Ямар архидах ч орох ч байгаа биш дээ. Өөр холоос. Одоо доогийн айна бодуулж байна. Унтах байгаа юм харагдаад. Доогийн айнаа саяжингаас эхэлж болсон байгаа. За ингэ удаа гэж. Яна. Гала гала. Яг айл Өө нэрэ манайхаа маргааш Манай шингийн төрсөн өдөр. Хоёр дахь бологч. За яа. Бүгд чи сонссон шүү дээ. Оо чи нам. Маргааш бэлэг шүү. За яа. Оюка. Тэр зөрүү. Хаалт босхийг. Оюкас дүү. Би болохоор чи нөлөөтэй аваад ирж байна. Бүжигийн happy birthday. Би тийш дараач. Энийг өгөөд тэгээд надад нүд чинь гараад. Хай. Үгүй би өнөөдөр ингээ хувцас дараа. Тэр хувцас дараа ингээ. Гоё харагдаж. Наа чи хууц харагдаад байгаа. Тасаас Одоо гоё. Гоё гоё би тийм мухаар. Чи гоё. Та чи гүн үү? Дэлгэр эм bro. What the heck? Уус дэлгэр дэлгэр. Should I text him? Би бол текст хийж хараагүй. Тэннүүдийнхээ тоснуудаас голцооч миний сайхан хүүхнүүдээ. Нэр гоё. За энэ нарийн арай. Би аймар харагдчих. Бүдүүн байна уу? Бүдүүн багс байна уу? Чи наашаа за. Чи бол ингээ аймар. Аа яа. Яа. Гүснээс ирээд Аймар гоё болж ирж байна. Манай нэг бэлхүүс хаана. Гоё. Нөгөө бэлхүүсээ хичээл явж байна. Миний хүүхдүүд хувцсандаа тэгээд тэгээд. Хувцаснаас тэрний хүүхдийг нь бодохоор заяа. Яасан. Хувцаснаас зүсэнд оруулахаар. За бид зураг авалтан дээр ирсэн байна. Камера. Бага. Чадчихлаа. За бид юуны боловсрол суваг телевизийн кино зураг авалтан дээр ирсэн байна. Юу хийж байгаа? Манайх зүгээр хаана? Ингээ маа зураг дууслаа. Багшаас нэр их юм сурчтай би. За манай хайр хэн Анар байна. Одоо манай хувцсыг Анарын хувцсыг харлаа шууд өөр болчихсон. Надаа шууд шууд өөр. Энэ ардаа шууд амьдралынхаа хувцас руу орсон байгаа. Би бол зүгээр яг тэ хэвээрээ яана. Гэтэ их дэлхийг биш ээ. Хөлөө их дэлхийг нийлүүлсэн чинь аймар гоё юм аа. Танд ямар сэтгэл төрж байна? Анар Эрдэн ороод ирсэн байна. Аа, Анар байсан. Одоо Анар байсан, Анар ирсэн байна. Юу гэдэг байгаа юм бэ? Саяных Анар одоо энэ шилтэй Анар Эрдэнэ. За бөөндөө ингээд нэг нэг юмаа барьцсан. Ойка хүмүүс оруулах шүү. Өөрийгөө битгий голчлоод байгаарай. Эргэж аваад яг ард нь хаана байсан юу? Ой. За тэгээд бүгдээрэнд баярлалаа. Зураг авалт дууслаа. Цагийн байдал одоо хэд болж байгаа утсаар харалтаа. За утсаа шилжлэр 6 цаг 46 минут болсон байна. Ингээд зураг авалт дуусаад бид бүхэн гараа явж байна. Ааха. Энэ ингээд шууд юунасаа бүлэгчнээсээ болоод шууд аним. Аа. Тийм гоё юм бэ тийм. Үгүй зураг авалт юм шүү. Тийм биш үү? Уг нь энэ зураг багш юм. За. Ой, зогч штэ чи гадаа. Жаа амар тэр доош. Доош. Аа за окей. Наашаа долгон надад үзүүлсэн чи аймар гоё их чим харагдсан чи бүр аймар шоуч өгч. Үгүй яа. Тарчлаа. Байна уу? За. Багшаа. Яа. Тэр сууж байгаа юм. Тэмээгүй ерөөсөө. Аа зөө. Байна. Тэстэй байна. Виски штэ тэр цайз ер нь бол тэр ингээ баг баг аймар. За энэний уусан нөгөө нэг виски нь одоо хар цай л байсан шүү. Баах байдаг байгаа. Чи энэ маань аймар гоё. Ам цагсан хүн аймар хийсэн. Ирж гинөө хаана юм? Истэр. Энэ хаана юм? Энэ цай Ийшээ сууя манайхаа. Сэнагийн тааш байгаа. Юм дүүрэн. Одоо багшийнх руу гэдэг гол. Манайх руу гэдэг годон гэдэг годон. Гэрлүүгөө гэдэг гэдэг годон. Яач юу? Хаашаа юм та? Үгүй багшийнх руу. Оочка гэрлүүгөө гэдэг годон гэдэг годон. Ее. Аллаа шүү дээ. Бид нар бүр өстө хөлсөө гартлаа. Ойрын хэдэн сард бараг хүлээхгүй болтлоо аймар бэлтгэл. Сүүл рүүгээ бүр юм яриад хөдөлчихсэн. Йоо. Вау. Аа, энэ чи биш тэр. Аа, мөн бид явж байна, бид явж байна. Энэ хүүхдийн шилэн хугараад юм сонирхолтой байсан. Би арай яа. Хар шил хугарч ийн үү долгомаа. Йоо ёо. Ядаж шүү. Аа, аймар залгаа. Яг тэмээ багш. Миний багш жоохон байна энэ ууч бол. Зураг дуслаа. Бид нар гарч ирсэн. Сагсаалтай амин юм ярьж. Ваа, за бүгдээрээ. Багтаарай. Ороорой. Bye bye. Хэн бэ хэн бэ тэр хаана вэ хэн бэ? За бидний өнөөдрийн үйл ажиллагаа маш амжилттай сайхан боллоо. Бүгдээрэнд маш их баярлалаа. Бидэнтэй хамт байсан. Богинохон бичлэг болсон байж магадгүй уучлаарай. Гэхдээ бид хэдэд бол маш сайхан дорсон байж үзлээ. За, явуулах уу? Явуулъя. Явлаа юу? Bye bye. Баяртай влог. Баяртай үзэгчдээ. Bye bye. Одоо хайж болоо. Энэ багш. Ой юу байх юм бэ? Тэр нэг байх. Хаана юм?.